Сайн байцгаана уу? SJS багийн тоглогчид болох Үлзий Орших Эрдэнэ бид хоёр байна. Өнөөдөр бид хоёр Sky Media-гээс бэлдсэн хэд хэдэн асуултанд би асуулт асууж Эрдэнэ хариулах байгаа. За, ингээ асуултаа эхэлцгээе. Эхний асуулт нь болохоор Цэнхэр тэнгисийн домог цувралын гол дүр тоглосон И минутай хамгийн төстэй тоглогч хэн байж болох вэ? Манай багаас. Ийм минь үү? F4-ийн чемпион шүү дээ, тий? Тэ. За, арай солонгос төхөн гэвэл Чингүү юм уу? Аа, Чингүнэ. Чингүнэ. За, Өөрийн Чингүүя. хоёр дахь асуулт нь болохоор миний төлөө тэмц цувралын гол дүрүүд шиг багийн сайн найзтайгаа үерхэх магадлалтай тоглогч хэн бэ? Толоо. Тото. За, Сүн Үүкүүн цувралын гол дүр Үүкүү шиг бардам cool дураараа тоглогчийг нэрлэ. За, би Үүкүү юм байна л да. За, Үкүн. Слова Бацана цувралын үйл явдал шиг амьдрал туулсан байх боломжтой сайн ир нь хэн бэ? Of course, Гана. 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 Аа, Ганагийн амьдрал. За, S-line цувралын S-line гэж мэдэхгүй байх магадлалтай тоглогчийг хэн бэ? Би. S-line гэж мэдэхгүй юу? За. За, сүүлийн асуулт. Суворовчдын эгнээнд нэгдэж цэргийн сургуульд явбал хамгийн тохирох тоглогчийг хэн гэж бодож байна? Цэргийн сургуулийн. За, мууш ах юм уу да. За, мууш. За, ингээд бид хоёр асуултуудаа хариулж дууслаа. Мэдээж эдгээр олон цуврал кинонуудыг үзэхийг хүсвэл та Sky Media-гийн Hot Series багцыг сонгоод үзээрэй. Hot Series багц нь Ази, Европын хуучны болон шинэ үеийн маш олон шилдэг шилдэг кинонуудыг багтаасан байдаг юм. За, ингээ асуулт хариултанд оролцсон Эрдэнэт маань 100 мянган төгрөгийн эрхийн бичиг болон гарын бэлгийг бэлгэлж байна. Ее. За, thank you.